Хүшгийн хүндэтгэгч Чингис хаан олон улсын нэг сонгоцны буудал Төв аймгийн аяилжуулчлалын мэдээллийн төв үйл ажиллагаа явуулж байна. Тус төв нь гадаад болон дотоодын жуулчдад манай улсын аяилжуулчлалын нэгдсэн мэдээллийг хүргэх зорилготой. Тэгвэл тус төвийн үйл ажиллагаатай салбарын сайд нь танилцлаа. За, Төв аймгийн Сэргэлэн сумын нутагт байрлах олон улсын нэг сонгоцны буудал нэгдсэн цагаас буюу 2021 оны 7 сарын 4-өөс эхлэн Төв аймгийн аяилжуулчлалын мэдээллийн төв үйл ажиллагаа явуулж эхэлжээ. Тусдаа нь Монгол Улсын аяилжуулчлалтай холбоотой мэдээллийг захим технологиор суурилсан хэлбэрээр гадаад болон дотоодын жуулчдад хүргэж байгаагаараа онцлогтой юм аа. Тэгвэл байгаль орчин аяилжуулчлалын сайд Батэрд нь тус төвийн үйл ажиллагаатай танилцаж захим хөгжүүлэлтийг илүү боловсронгуй болгох талаар зөвлөмж өглөө. Тэгэхээр төлөвлөлтчөөл энд компани тодорхой хэмжээнд шаарчлагч байхгүй. Тэр нь өөрөө хувийн ажиллагаа гэж байна. Тэгэхээр ажиллагаа нэг чинь орлого бол хамгийн бэйс системийг л оруулах шиг оруулна. А нөгөө талд аль болох энд төлбөр авах гэж бодно. Тэр чинь энд төлбөр авчиж тодорхой шаарчлагч орчилж байгаа гэсэн үг шиг тодорхойлж байна. Аяилжуулчлал маань зогсон баг зогсон байдалд орсон хэдий ч манай Төв аймгийн аяилжуулчлалын бүх гишүүд маань эрүүл тэргүйхээр бас төр засгаас дэмжлэг үзүүлээд энэ олон улсын нэг сонгоцны буудал дээр энэ мэдээллийн төвийг байгуулсан байгаа. Өнгөрсөн хугацаанд сардхлын хөл хорой хил хаасантай холбоотойгоор бас аяилжуулчлалын мэдээллийн төвийн хөгжүүлэлтийн ажил бүрэн хийгдэж дуусаагүй байгаа ч Монгол улс гадаад улсад агарын хилээ нээсэн цагаас эхлэн үйл ажиллагаа явуулж байгааг аламныхан онцллоо. Төв аймгийн аяилжуулчлалын бүрэн бүтээгдэхүүнийг төвийн компанид ашиглаад эндээс үйл ажиллагаа нэмэгдүүлээд орлого нэмэгдүүлээд авах хэрэгтэй. А бид харин юу харах хэрэгтэй вэ гэхээр орлого нэмэгдвэл татвар нь бидэнд нэмэгдэж орж ирж байгаа. Тэрнээр бидэд болон дагуу ажиллагаа явуулах ёстой гэдэг юм зүйлийг олж хараад хийж байгаа. Тэгээд энэ мас төсөв санхүүгийн хязгаартай нөхцөлөөс болоод бас тодорхой үйл ажиллагаанууд нь бүрэн хийгдэж дуусаагүй хөгжлийн шатанд явж байгаа бид илүү хөгжүүлэх зорилготой байгаа. Төсвийн үйл ажиллагааг Төв аймгийн аяилжуулчлалын холбооноос хариуцсан ажиллуулж байгаа бөгөөд зөвхөн Төв аймгийн гэлтгүй Монгол Улсын аяилжуулчлалын мэдээллийг нэгтгэсэн платформудаар үйлчлэх юм байна. Тэгвэл манай улсад ирсэн жуулчид Монгол орны байгалийн дурсгалт үзэсгэлэнт газрууд, жуулчны бааз, амралтын газруудын нэгдсэн мэдээллийг авахын зэрэгцээ шууд захиалгын үйлчилгээг онлайнаар тус төвөөс авах боломжтой болжээ. Мөн тус аяилжуулчлалын мэдээллийн төвд виртуалаар Монгол орны байгалийн үзэсгэлэнт газруудаар аялах боломжтой юм байна. Эдгээр сонгоцож байгаа танд баярлалаа. Та бүхэн мэдээллийн хөтөлбөрөө хэсэг хугацааны дараа үргэлжлүүлэн хүлээ авч үзнэ.